Төрийн соёлголт соёлын гавиатад зүтгэлтэн зохиолч Доржийн гармагийн зохиол Гал манхын нууц 3 дугаар хэсэг. Бадрахад бас сургуулийн найз бий. Тэр нь сургуульд бадрах нэг нүдэрээ ч тооч хараагүй байхад нь цэцэг хатгамалсан нусны альчуур бэлэглэж ядрах үед гүйгээд ирдэг байсан долгор билээ. Хүүхдэд зодуулчхад яахаа мэдхгүй ойлж байхад нь долгорл ирж аргацсан. 5 дугаар ангид билүү 6-аад ч билүү нэг удаа сумын ор дараас гар хийцний цанараа гулгаж байгаад унаж шагаагаа мултлахт нь долгорл бядгүй туйхын нуруундаа өөрөнд дүүрэх шахан байж эмлэгт хүргэж ирсэн. Бадрах түнд баярлаж явдаг боловч долгорын сэтгэлд хайрын шохорхлын зэрэглээ бий болсныг анзаарч мэдээгүй мэдгсэн ч гэж бодоогүй. Хоёул өсөж нэг нь айлын хар хүн нөгөө нь хүний бэр болсон боловч өнөөхөр багийн үерхлээ орхиогүй билээ. Одоо бол бадрах долгорт багийн хасаач сайн билээ. Долгорч бадрахыг хаяа хүрээд очиход ангийн найз минь ирлээ гэд сүйд болно. Өөрийн орон гэр шиг бадрах тэднийд хоол идэж унтаж амрна. Долгор найран дээр ороод ирв. Даруухан өнгөтэй дугуй хээтэй торгон дээл өмсөж алчуур зангидаад урт үсэндээ сувдан даруулга зүүжээ. Зүүн талын адгийн суудалд суух гэхэд нь аварга дээшээ дээшээ гэж хүмүүс хоймор руу өрөв. Зүгээрээ зүгээр би энд гэж долгор ялгүй жахан өгсөөд суув. Аварга гэдэг нь аймгийн сайлын аварга болсныг нь хэлж байгаа хэрэг. Долгор цай барьчихад нүдэрээ хин нэгнийг хайж байснаа бадрахыг олоод харчихв. Тэгэд инээмсэглэж мэдлэлээ. Ялгүй тураа юу да. Сарайн ядрангүй шарлангдуу бай. Энэ жил долгорын хувьд хүнд жил өнгөрчээ. Нөхөр нь танихдахгүй өвчин тусч аймгийн эмнэлэгт хэдэн сар болж байв. Хүмүүс түүний хэцүү нэр төвчтэй болсон найдваргүй гэлцэж байлаа. Хөлмөөтэй, өндөр настай хадам хөгшин төгөн хоёул гэртээ үлджээ. Сайн сүгэн саах, үхрээ маллах, аймаг явж нөхрөө эргэх гээд долгор зам муутай тул энэ жил бадрахтаа бараг уулзсангүй. Тэднийх хүүхэдгүй юм. Долгор үерхдэг бүсгүй хүнд ярддаг юм а хаяа бадрахыг очиход нуудгүй билээ. Хүүхэд насны шохоорхлоор бадрахад сэтгэлтэй байснаа хэлж хэрэг чамаас хариу сэтгэл гарсан бол бит хоёр яах байсан болоо гэж асуух дуртай билээ. Сууж л орхихгүй юу гэж бадрах тэгт нь хариуллаа. Ээ мэдхгүй хүүхэд нас өөр шүү. Одоо бол яах ч байгаа юм. Та хоёр яагаад хүүхэдгүй юм гэж бадрах нэг асуучээ. Долгор царайн цайгаад юм хэлсэнгүй. Долгор олныг байг ядаж ганц нойтон сурмуустай амтэн үнэрлэгсэн гэж бодох нь хэр. Тэгэхэд ээ мөн гаслан таяа гэж бадрах бодоод хүүхэд өргөж авбал яасын цаатах чин дурггүй. Ганц зөрдөг юм маань энэлтэ бадрах минь гэж долгор хэлнэ. Тэгээд бадрах ингээд долгор болчимгүй зан гаргаж өөр хүнээс хүүхэд оллоо гэхэд нөхөр нь баярлахаас биш уурлах хүн биш гэж бодно. Бадрах тэгээ тоглоом хиймээр санагдаж тэгвэл хоёулаа нэг үзүүл яасым гэж цаашлуулъя гэж бодсноо болов. Учир нь хүүхэд гэдэг долгорын хувьд хүндүр газар нь зовлон байсан учир хэрв тохоорхох үг хэлбэл тоглоом биш шоглоом болно гэж санджээ. Долгор гэнэт хоёулаа уулзъя гэж дохив. Тэгий гэж бадрах хариу дохиж гарахаар өндөлцлөө. Ээ бадрах суу суу хараач энэ бадрах явх нь Рунес хош юу ч уугаагүй амсаагүй байгаа шүү. Алиу тамин бадрахаар ай бариулгүй л яан. Бадрах маань сайхан дуулдаг шүү дээ. Чанх гихчээр ингэж хэлээд бадрахыг доошин суулгасан хүнийг тэрээр гайхан харав. Тэгээ ай бариулъя. Ай бариулъя. Тэх олны дуу бадрах бас сонслоо. Өнөө хүн бадрах руу тав нь хансан бололтой инээмсэглэн харж байна. Нэг авгаа их гарын хулан дайраг дүүргэж бадрахад барив. За бадрах минь дуулж дээ. Иймэрхүү зүйл дээр бадрах нүрээн улаалгахч амтэн биш. Гэнэт тулгамдсан сандрал арилж, нүүр нь улс хээснэ тооноод харж, хар бороог унаарай хөө, харанхуй шөнөөр очоорой хөө гэж хангинуулв. Халсан хүмүүс дор нь өргөж авлаа. Долгор баярлсан нүдээр харж, уруулаараа нэг юм шивнэн нүдэрэ өнөө хүнийг зааж байна. Юу гэснийг нь бадрах ойлгосонгүй. Долгорыг дэмтсэнд нь ч юм уу, эсвэл өөрөө гэмгүй аятайхан дуусан дааж болов уу? Бадрах хөөрч орхилоо. Тэгээд хундах тай хүнтэрч айргийг шавхан уугаад суув. Дараагийн дугуур ач хүрээд ирлээ. Долгор гарыг хийж дууцсаар байв.
Бадрах өндийсэн боловч өнөөх нөхөр өвдөг дээр нь дараад суу суу юу болоод хүүхчиг өндөлцөөд байгаа юм. Айлу энэ хар хүүг болохгүй бол торох. Навчинд чинь бараалхаж байгаад авраг туушаа хайрлаж орхиход чи өндөлцөхөө зогсохгүй хайчихв гэв. Байцалдаа. Бадрах дараагаар ойрхон ирсэн гурван дугуйранд халж орхилоо. Цоодорж түүнийг шахсаар байв. Хуйхан үрчиж, гуу жалах шиг атриа суусан толгоогоо энэ жил хусч орхисон махлах зузаан цоодоржийн хөлс дааварлсан буянтай инээмсэглсэн царай одоо бадрахад таатай санагдана. Түүнтэл сайндаа цоодорж архиар шахаж байгаа шиг санагдахаар түүнийг тэмрэн авч үнс мэрч санагдана. Хорвоо дэлхий яасан сайх юм. Энэ айлд цугласан бүхэн нь түүний ойр дотны хүмүүс шүү дээ. Хинтэн ч нүүдлээс болоод хэрэлдэж хэлцэж, хин дэнчим тус болж, бас хин нэгнэр нь туслуулж явсаар бадрах өнөөг хүрээгүй гэж юм. Уусаар согтож унлаа гэхэд хинийн ч хаяанд хэттээд өх өөрийн нутаг нугийнх нь эднар биш үү? Долгартай харц мөргөлдлөө. Цаатах нь уусанд нь дургүйтсэн мэт хөмсгөн зангиджээ. Тэгээд гар яв гэж тушаан ширтжээ. Бадрах баслаа. Хөөй чи суугаач, бадрах ахиад л суув. Цоодорж түүний мөрөн дээр гараа тавьж чамайг хүүхний тэнгэртэй хүн гэж боддогсон гэж химлээ. Бадрах цоодоржийн гарыг түлхэж орхиод хүмүүсийн зай завсар дундуур үүдрүү зүглөв. Цоодорж хойноос нь доогтой харан инээмсэглэж байв. Бадрах их согтжээ. Тэгээд бадрах салхинд гараад бүрд ордов. Түүнийг долгор арай чамайл гэж гэртээ авчирав. Тэгээд хувцсыг нь тайлж хөлийг нь усанд дүрээд толгой дээр нь ойтончин тавилаа. Энэ бол намар болсон хэрэг. Бадрах долгарыг харахтаа л энэ тухай санадаг байв. Санах тусмаа бадрах эзгүй хээр замаар цас манруулан явхдаа амьдрал гэгч өөрийнхөө ёж ёгоогоор долгарыгч түүнийг ч тоглон тохуурхаж байгаа шиг ойлгоно. Үгүй үнэхээр тийм л биш юм бол аль эрт дарь сүрэнтэй нийлэхээс нь өмнө хувь заяа долгартаа уулзуулсангүй яагав. Тэгсэн чинь тэр амьдрал гэгч долгарын сэтгэлийг бадрахад таниулахгүй хуурч орхив. Дарсрынтай уулзуулж орхиж долгор нь хөөрхий яхав дэ. Тэр нэг бие муутай хүнтэй суучхад үр хөөгдөж үгүй зовж байдаг байж. Бадрах амьдрал гэдгийн утга учирыг энэ харанхуй цасан шуурган дундаас олж харах гэсэн шиг алс руу харав. Амьдрал гэдэг ерөөсөө юу юм? Энэ цасан шуур мó. Хүмалын зам тагласан зузаан хунгар сахалт самтуулсан чавар. Тэгвэл би дийлэх аль дийлнэ? Явхаа л юм. Хинч намайг зогсоохгүй. Тийм биз дээ миний хүү. Тийм дээ. Бид хоёрыг зогсоох гээд үзэл дээ. Чадахгүй шүү. Яваад байна аа хөө. Эр улс гэдэг чинь барахтай ямаг тоодгүй намтай. Хаврын хавсарганд уйлах айдал чиргүүлийн хавьд нэгэн гасалсан туу хангины янгын сорол байлаа. Хөрхрөн шуугах салхинд цас манран хээсч бүхэгний дээгүүр шуургалан маналцсан. Өөрийгөө тайвшруулах гэж бадрах бодсон ч эс чадав. Гадны хүйтэн салхи зүрхэнд нь орсон мэт дотор хүйт оргуулсан гомдол нь бадрахыг зовоосоор байна. Гөгүйэр яхара хүн ингэж хожирсан ингэшиг болдог байна. Удаан хоног хожирлаагүй тэмээл тэгж хүй хаяг мэдхэн болчихдог доо. Уг нь дарсрын бит хоёр болоод л байсан. Юу дутхав? Авдаг цалин, орон гэр, өр хөөхд байна. Хүний амьдралд юу хэрэгтэй? Болоод л бүтээд л байсан биш үү? Баян тарган болсонгүй. Гэхдээ л хоосон ханаагүй. Би тэр баян тарган амьдралыг чинь мэднэ. Аль өвдө баян лүндгийн хэлгэн очиход аяганы амсар зуулгахгүй. Идэх уух чөмгүй хоосон нойтон суудаг юм байх чинь бэлээ. Хай дарсруу минь дээ дарсруу минь. Унаага олон солисон хүн явгардаг да. Тэр цоодорж нь тэгээд надаас юугаараа илүү юм. Сампингийн хэдэн эрх алдаагүй цогтгороо юу? Гай хүч байнта. Ингээд бодглохоор бадрах өөрөөс нь дээрийг хайсан дарсрынд бүрч гомдож орхин. Гомдох тутмаа дарсрынгийн өмнө омог бардан байхсан гэдэг өөр нэг бодол орж ирнэ. Тэр бодолтой яг зэрэг хүн санагдна. Бадрах хөөрөөгөө инээмсэглэн харав. Бор дайлан бар гадралсан үстэй дээлнийхээ нудрагыг эргүүлж нүцгэн гартаа хідэн явтан бариад хүн эдэж байна. Шүлсэн гоожиж ам нь халтартаад яотонч өнгөн борлжээ. Айлу миний хүү гэж бадрах гарыг нь өргөв. Юм ойж сурах хэрэгтэй болох нэ. Хүүгийн мантэл хамзарч орхиж. Долгороор шийдвэлхээс биш.
Утлыг нь солимоор юм уу да? Үгүй бол зам тавьж өгсөн нь дээр бах. Малгай нь энэ жилдээ гайгүй биз. За тэгтэл бид хоёр чинь дотуур хувц юу тавьсан бэлээ? Цалин буухлаар суу ямбуу авдаг хэрэггүй. Дарь сүрэнгийн өмнө хүүгээ нүд дүүрэн хувцлах юм шүү. Түүгээр бид хоёр дутсангүйг мэдэж авах. Муу мойш. Би яах вэ? Тэртэй дэргүй. Дарь сүрэнд хөөтэй төлөг гэж хэлэгдэж сурсан хүн. Харин энэ муу хүүг айл гэж бодлоо. За дөө минь. Нэгдэлд хүн цөөхөн байна. Энэ цөөхөн хүнийг л бид хайрлах ёстой юм шүү дээ. Цэвлийн эхийн бие модчээ. Өндөр настай өвчин хуучтай хүн дээ. Энэ нэг нүүдэл суудал өнгөрсөн хойно хот явуулмаар байна. Цэвэлд чи би хэлсэн. Хүнд их ганц олддог юм шүү дээ. Хэдэн жил харж байвал цэвэлж ажилдаа сайн байх юм. За тэр цоодорж юм бие модлаа. Мэдрэлийн ядарга амар өвчин биш гэлцэн. Гэтэл бид нэг нэг өвчтэйгээ дөрхөх биш даруй эмчилүүлмээр байдаг. Ай да хүн, хүн. Энэ олныг чухам хайрлаж халамжилж байж л ажиллаа явуулан шүү дээ. Зунд болдогсон бол ээлж ээлжээр аршаанд явуулаад л баймаар. Хэдэн өвгчүүдийг юун түрүүн бодомоор. Нүүдлийн дундуур давхиж явахдаа намсраа санжчавт ингэж ярьж явв. Бараг халимгүс гэхэргүй богинохон тайрсан үс нь бууралтаад зэгл саарл болсон намсрын толгой харж санжчав инээмсэглэн сонсож явлаа. Санжчав эндрээ дуудаагүй. Уул нь зоо техникч байгаад гинтэл нэг өдөр сум нэгдлийн даргаар томилогджээ. Насараа шахуу намын ажил хийсэн намсраа түнд их түшиг болдог билээ. Намсраа хиндэж намын дарга гэхээсээ ахмад хүн түшигтэй нөхөр гэгдэх нь илүү. Түүнд албаны цаг амьних гэж тустаавгүй. Хэнийг ч дүүмэн, хүүмэн гэж дуудаж яв. Намсраа нэгдлийнхэн даргын хоёр янзын дутагдалтайг амтахгүй. Нэг нь бол найр хийсэн айлд нэг ороод суучхлаараа хамаг юма мартдаг нь юм. Ер нь наргих даргих дуртай. Тэгтээ хитрүүлж агсан согтуу тавихгүй. Сайхан улайж орхиод дуулах дуртайг нь мэднэ. Найр надмын газар хээгүү зантайд нь нутгийн олон санж явт сайн болов. Айлуудаар хаяа буухт нь даргынхаан занг андахгүй хөгшөд орны хөндөгөөс намрын аахта нэрмэл бетон савар нь гарган сөгнөн. Харин хэдийгээр наргах дуртай боловч санж жав намсрын дэргэд тэр болгон аягаар хөнтрөхгүй. Нөгөө нь бол хаанч явсан машинд нь бэлэн байдаг чех карбин бөгөөд шөнд машины гэрэлд зээрэлдэж өдөрт хаяа нэг дайрлдах чонын эцсийг үзэхээс нааш зогсохгүй. Тэгж явахдаа намын хорооны хурал ихч мартаж мэднэ. Өөрийнхөө тэр сүудэртэй талыг мэддэгт нь санжжив сэтгэл хөндүрхэн явдаг боловч. Ан арх хоёр нэг эхэлж эхвэл альчимыг мартуулж чаддаг хойно сүулдэл амаа дэмий барина. Тэгтээ санжжив намсрайг хүндтгэн үздэг. Тэр төшөктэй буурал хүнгүйгээр ажлаа төсөөлөн боддог ч үгүй байлаа. Хүн хүний зан араншинд тохируулан ажиллах гэдэг нь олон цоожинд түлхүүр тааруулахтай адил бололтой. Санжчавт одоогоор тэр олон төлхөөр нь дутчхаад намсраа юмны аргыг олдог хүний хувьд тос болж байна. Нөгөө тээгүр гэвэл машиныхаа бүх нууцыг гартаан авч тал дундуур чөлөөтэй давхиж яваа энэ жолооч шиг санжчав 100-аад 1000 малтай энэ нэгдлийн бүх ажлын жолоог гартаа бүрэн захирч нэгэн том цувааг алс замд залж бас хараахан чадахгүй байгаа үед намсраагаас өөр хэн тус болгсон бэлээ. Тэм ч учраас санжчав намсрын хэлснийг зөвшөөрч толгой тогсон төдийгүй өөр нэгэн санаа гаргаж ирсэн нь зөвөө намсрааг бай. Шуугаар зөөрлвөл бид чинь өндгөө дарсан л шувуу юм. Тэр өндгийг шувуу удаа хугацаанд яаж дарснаас ямар шувуу гарахын шалтгаалах хэрэг. Хүнд халамж тавьж баймааж хожим нь ажилдан зүтгэлтэй болох нь байна гэж мэрэгэн зөөрлөл олов гэсэндэ маг маг инээж. Намсраа ахаад юм хэлсэнгүй мөрөө чичрүүлэн нэг их дуалдан эвшээ. Харин санжчав яагаад ч юм намар болсон явдлыг санав. Цайдмын нуурын дээр трактор харагдхлаар нь санжчав гайхаж энэ эзгүй зэлүүд газар яагаад трактор байдаг вүлээ гэж бодоод очисан юм байж. Бадрахын трактор байлаа. Чэргүлийн төвшөнд хатсан өвсний хогт тракторыг ялалц талаарчиж тосны нүнэр гараг гэсэн шиг хаалгыг нь онгойлгожээ. Суудлын дээр нь том жижиг хоёр хүний гадуур хувц саяйлжээ. Усанд орж байгаа бололтой. Жолоочин шоолсон мэт инээв хэлэхэд
Санчжав нуурлуу алхаж орхив. Тогтоохон дулаахан намрын өдөр салхи савирч үгүй нам гүм гайхмаар байв. Хээр талаас тогрууны дуу хадаж өвсний толгой зөөлхөн дохилсон байв. Өнгө гантаагүй ногоон зэгсний цаана нуурын мандал цэнхэртэнэ. Инээж байгаа том жижиг хоёр хүний дуу нуурнаас дуулдах нь эгээл нэг жаргаж байгаа дуу байв. Хаанаас дуугараад байгаа нь харагдахгүй болохоор санджив зэгс ярж усанд гишгэх шахан байж өлмөйдөөд элсэн эргийн ойр бадрахыг хүүтэйгэн сууж байхыг үзв. Хүн хар шавраар эцгийн нүцгэн цээжийг бодож хариуд нь бадрах бас нурууг нь хар болгон ийхүү тоглох нь хин хинтэй инээдтэй санагдсан учраас инээлтсээр байв. Тэгээд хоёулаа гүйлдэж усанд орлоо. Хүн усан дотор бадрахыг унаж цаатах нь хөргөөж бас л бөөн инээдэн болов. Их ажлын цагаар усанд жаргаж байгаа бадрахын энэ инээдэм шуугаан санчжавт ер айтайхан санагдсангүй. Тэгээд ч тэр хүүхдээ эрхлүүлэх дурггүй тул усан дотор өөрийгөө унуулаад сэлж явна гэж дүрстэн бодхоосч аймаар байв. Ер нь энэ хүүхэд эрхээрээ хатсан амьтан бололтой. Их нь хэцүүхэн учир хүн эцгээгээ ямагт дагаж бадрахад тэгээд энэ ялх амьтан мөнхийн дагуулан болж хэрхэн бие биендээ хань болж жаргаж цэнгэж явдгийг нутгийнхан санжчавт ярьсан байна. Санжчав хүнийг далдаас харсандаа нэг талаар зовсон юм шиг бушуухан эргэж яв. Бадрахын энэ байдал санжчавт таалагдсангүй. Ер нь санжчав түүнд муу билээ. Өөрийн бодсноор муудах учирч би юм. Тэгтэл хэд хоногийн дараа бодож санснаа ил гарган уурандаа бүгдийг дэлгмээр нэг явдал болжээ. Бадрахыг лам хөөхнөд найрсны маргааш санжчав айл нүүлэг гэв. Чадахгүй. Бадрах ингэж хэлээд трактор руугаан очив. Долгор өглөөнд зовлон жаргалаан ярьж хадам их нь эзгүй гэртэ ганцаараа. Юм юмд гар нь хөрөлцөхгүй байгаа тул түлш ойртуулж өгөөч гэж гуйжээ. Бадрах юунд дургүцэх билээ. Өрч шин шүнж найрлаад нүд нь улайс нь ойрмог сохтуу дарга харин одоо айл нүлэг гэв. Бадрах анхандаа хэрэлдэхийн оронд даргаа би эднийд хэдэн хуурай мөчөр ойртуулж өгөөд л явъя. Нөхөр нь эмлэг. Хадам нь ээзгүй. Эдний хэцүүдлээ гэж гуйж хэлсэн билээ. Тэгтэн санжжуу мунхгаар уурлан тушаал шийдвэрийг биелүүлсэнгүй гэж омогджээ. Эгвэл явж чадахгүй. Нэгдэлд трактортай нь ганц би юу? Яаг нэхөө? Эрэвчээ нэгдэлд ажиллах дурггүй юм бол чамайг хөөгөдөгч болно шүү. Гэж санжжав сөрдөл. Хөөхөлгүй юу? Таныг яагаад ийм үг хэлж байгааг би мэднэ. Санжжуу бадрахын хамгийн эмз газрыг олж майж. Ажилласаа болоод муу нэр дуулахгүй гэж бадрах ямагт айж явдаг билээ. Бадрах хэдий ам мөрөвч даалгасан ажлыг хийчихсэн л байдаг. Бадрах трактор руугаа орох гэхэд нь санжчав бариад ав. Тэгвэл чи энэ трактор хураалах. Бадрах санжчавын гарыг сэгсэрч тавиулаад трактортаа өсрөн орж хөдлөв. Трактор ухсхийн хөдөлж замд хөвцөн нэгмүү паалантаа савыг няц дараад холдлоо. Санжчав хойноос нь ууртаагаар харж зогсон. Энэ хоёр хүний сэтгэлийн тэнцвэр алдагджээ. Санжжав дарга муу ер юм. Өнөөхөө л бодсоор явдаг байх нь. Араандаа зуучээ. За яг хөө тэг жил бай. Ямар худлаа хэлсэн юм биш. Санжжавын эрдэг тэр жил нэгдлийн ажил овоол гэгдэж байсан. Өвлийн бэлтгэл шалгах аймгийн төлөөлөгчдөд бүх өвс хадлангаа татах газар нь татчихсан гэж санжжав хэлчихсэн юм байж. Бэ түүнийг нь яаж мэдхэв? Аймагт өвлийн бэлтгэлээр манай нэгдэл дээгүр орох болоод дарга шагнуулах байсан юмсанч. Би тэрийг нь мэдэхгүй өнөөх төлөөлөгчийг нь танихгүй бодлоод конторт давхин орж цуураатад байгаа 10 нуруу улаан уулын хөвлжөөнүүд рүү хизээ татхыг нь асууж өргөж. Би ямар гай болыг гэж бодсон биш. Үнэн юм үнээр л дээр тэгсэн санджав нэгдлийн ажил аваад овоо байна гэж хэлүүлэх гэснээр нурж бараг шийтгүүлэн алдсан юмдаг. Түүнээс хойш л энэ Тэнгэрийн муу арилдаг, хүний муу арилдаг вэ гэж үнэ юм да. Бодсоор яваад өнөөдөр л халамцуу сохтуудаа тэр алд атаа чөтөгөн гаргалаа да. Чамайг араандаа зуусаар яваг мэдсэн нь яамаа. Эр хүн биш юм. Эр хүн чинь ийм хүншгүй зан гаргадгүй юм. За яах вэ? Чэ тэгвэл тэгжэл вэ? Бээл хийдгэн хэвэл барав гэж хэр гарсан хойно бадрах бодчээ. Санжчав үгэнд нь ороогүй бадрахын хойноос уурсан харж зогссноо яваад өгөв. Долгор бадрахыг өрөвдөн ханцуундан гараа хийж хойноос нь харж зогслоо. Бадрах тэр оройгоо хөрөмтийн адаг хөрч айлыг нь үлгсэн билээ. Хэдий тийм боловч санжчав үг зурч хэрэлдсэн бадрахыг нэг нүдээр харах дурггүй болов.
Бүтэлгүй ах захаалцсан амтэн гэж нэг удаа цонхоор бадрахын трактор өнгөрөхөд санж шав аманда өөрийн ирэхгүй харааж хэн гэж хажууд нь сонсон намсраа гайхахад бадрах данта хил ам татаж байдаг бүр нэг болчихсон этгээд гэвээс тэмч байж тэ наана яхир хэдр зантайч гэсэн сайн хүү байгаа юм сэтгэл сайтай цайлхан гэж намсраа өмөрөв. Санж чав дуугарсангүй. Намсраатай нэгд зөрхий хүссэнгүй нөгөөд гэвэл үгийг нь тоогоогүй бадрахад гомдсон гомдлон цайраагүй яваа билээ. 3 дугаар хэсэг төгсөв.